Тэгээ одоо энэ орчирч байгаа концепц бол энэ бол айгүй зөв. Ягаад тэгэхээр нэг байранд суулгачаад байгаль болгоноос хүн суулгана гэдэг нь төрийн нэг цэгийн үйлчлэгээ биш байхгүй. Төрийн нэг цэгийн үйлчлэгээ гэдэг нь аваад тэр процессыг хийж өгөөд эргээд иргэн яг тэр цаг хугацаанд нь мэдгэдэл хариу гэдэг нь өгдөл байх хэрэгтэй юм байна. Тэгээ энэ юуг бол зарчмын хувьд бол дэмжиж байна. Гэхдээ хоёр дахь нэг тодруулах юм бол одоо нэгдүгürt асар хэмжээнд давхурдал байгаа даа. За зөвхөн одоо эрүүл мэндийн яам дээр цахим платформ бий болох 3 удаагийн орлого хийгдсэн байт юм билээ. Гадны 45 сая долларын зээл ирсэн байдаг баха. Тэгээ одоо хүртэл юм дуусахгүй байна. За нийгэм хамгааллын яам дээр бас одоо халамж хөдөлмөр гээд бас хэд хэдэн цахим платформ хийгдээ яваад байгаа. За босрлын яам дээр мөн ялгаагүй одоо цахим шилжилт гээд асар олон платформуд хийгдэж байгаа. За гişүүд ч өөрснөө хувьд ажилласан хийсэн байдаг. Тэгээ эдрийг давхурдлыг нэр нь арилгах яг юм захим үйлчлэгтэй холбоотой юмнууд бүгдэн дээр нь ер нь бол нэг байнга ороноос бол нэг шалгалт явуулж тэгээ зарим нэг нь одоо нэгтгэх тал руу нь явуулахгүй бол энэ яг энэ одоо бидний хийх гэдэг юм чинь утгыг нь алдагдуулж байгаа байхгүй бүгдээрээ тус тавьж тэгээ энэ дээр бас нэг сүмөөр бас ярилцаж нэг шийдвэр гаргах хэрэгтэй байха. Худалдаа авах ажиллагааны хувьд за төрийн болон орон нутгийн өмчийн бараа үйлчлэгийн худалдаа авах хувьд одоо хилцэн. Тэгээ тэр хуулийн дээр бол манай яам бол санал өгсөн. Нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулийн дээр ба яг энэ талаар нэг сайн зохицуул байгаа. Тэр нь болохоор энэ манай улсад хэрэгжиж байгаа програм хангамжууд дээр санал дүглэв зөвлөмжийг цахим хөгжил харилцаа холбооны яам өгж байх юм зохицуулттай. Тэгэхээр бид нар энэ хуулийг бол хэрэгжүүлэх гэж одоо хичээж ажиллаж байгаа. Жишээ нь ямар ч яам, ямар ч төрлийн байгууллагууд ямар нэгэн програм хангамжийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлэлтэд мэрэгжлийн яамнаас дүгэл тавтдаг. Тэгээ бид энийг нь юу гэж үзэх вэ гэхээр ерөөсөө мэдээл солилцох стандартаа хангаж гин үү? Дээрэс нь мэдээллийн аюулгүй байдлын стандартуудыг хангаж гин үү? За үндэсний мэдээлэл солилцооны систем буюу одоо энэ манай мэдээлэл солилцооны систем гэдэг хур гэдэг системтэй нийцтэй байна уу? Тэгээ хувь хүний мэдээллийн нууцыг хамгаалж гин үү гэдэг дөрвөн асуудал дээр л бид нар санал төгөлд өгнө. Ингээд тэр цахим дэлгүүр гэдэг байгаа ойлголт байгаа хуулиар тэр цахим дэлгүүр гэдэг байгаа ойлголтын дээр тэр нийт програм хангамж энэ дөрвөн стандартыг хангаж ивэл нээлттэйгээр оруулчихна. Тэгэхээр хөдөлмөрийн яамч байна уу, хүнсний яамч байна уу орж ирээд за энэ бол аюулгүй байдлаа хангасан байна, солилцоо системтэй холбогдж байгаа юм байна. За энэ болж байгаа юм байна. Тэгээд заавал давхурдалж тендер зарлаад нэг шинэ юм хийх гэж байгаа оронд шууд тэндээсээ ерөхийг хэрэгээр худалдаа авах. Ийм хэрэгцүү орчныг л бид бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол манай програм хангамжийн салбарынхан болохоор бидний хийгээд 10 жил туршаад болцсон юмыг төр дахиж тендер зарлаад ерөөсөө туршлагагүй нэг хэдэн нөхдүүд аваад ингээ ажил алддаг. Дээрээс нь төр өөрөө мэрэгжлийн худалдаа авах гэж чадахгүй байна гэдэг. Ажлын даалгавраа боловсруулахдаа зарлж чаддгүй. Энэ нь өөрөө манай салбаруудад энэ IT-ийн мэрэгжэлтэнүүдийн хомсдол бий болцсонтой холбоотой. Төр нь өөрөө худалдаа авалтаа зарлахдаа ажлын даалгаврыг боловсруулахдаа мэрэгжлийн зарлахгүй учраас хийж байгаа компаниуд нь юу хийж өгөхөө гэхгүй хоорондоо ойлголцоогүй нэг юм хийчихдэг. Тэгээд тэр нь одоо гацаанд орчдөг. Тэгэхээр бид нар ерөөсөө л энэ нэг дөрвөн чиглэлээр дүгнэлтээ өгөө зөвлөмж өгөөд тэгээд цахим дэлгүүр дээр оруулаад энэ асуудал дээр хангай явъя гэж ингэж үзэж байгаа. Энэ цалингийн хэмжээг тогтоох итгэл зүйр батлах тухай засгийн газрын тогтоолын төслийг бид бол холбогдох байгууллагуудаа саналаа аваад засгийн газарт бол хөргүүлсэн энэ 7 оны засгийн газрын уралдаан дээр орно гэсэн ийм бол төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ энэ цалингийн ихтгэл зүрийг тогтоох тогтоол хэрэгэ батлагдах юм болвол төрийн 93 байгууллагын 183 албаагч энэ ихтгэл зүрээр цалинчих боломжтой болно. Тэр төрийн үйлчлэгийн албан тушаал дээр. Тэгэхээр энийг заавал одоо шин төсөв мөнгө суулгахгүйгээр холбогдох зардлыгаа зардал дотроо өөрсдөө шийдвэрлээд одоо нэгээс нэг хоёр ажилтныгаа тэг үү дээрээ анханасаа одоо ажилд аваад ингээд нэг цалингийн арай өндрөр гүйдэх, удирдах, туслах билүү те ийм гурван шатлал дээр томилоо явах юм бол нэгээс нэг гурван хүнийг цалин арай өндөр тогтох болцоо бүрдэнэ гэсэн үг. Тэгэхээр төрийн байгууллагуудаас бид нар бол саналуудыг авсан. Тэр саналууд дээр бол манай байгууллага нэг хүнийг нэг удирдах гэсэн орон тондор цалинжуулмаар байна гэсэн. А энэ дэхтэй ерөөсөө тийм програм хангамжийнхны өрсөлдөд байгаа биш. Илүү одоо нэг тийм дата аналист хийх худалдаа авалтан дээр туслах тэр яг системийнхаа доголдолгүй байдлыг одоо бас хариуцах дээр илүү ажиллана гэсэн
ийм үг цаашдаа бол бас ийм зохион байгуулалтын хувьд илүү одоо бас мэрэгжлийн болно. Яг энэ манай цахим бодлого инновац яамдэр ер нь бол яг хөө би бол инновацийн санг нэмээд өгчмөр байгаа хөө. Одоо нэг боловсролын яамны харьяа явдаг. Шинжлэх ухааны сан, инновацийн сан баахан тусаа сонгоод байдаг. Тэгээ энийгээ бас ер нь нэг тийш нь уулгаад өнөөдөр нэг улсын хурлын тогтооллын төсөл бид нар бас хэлцэх юм бил. Тэр тогтооллын төсөлтөө нэг зүйл болгоод оруулчвал магадгүй 23 он биш юм аа гэхдээ 24 оноос хэрэгжүүлээд энэ стартапуудыг өөдөө дэмждэг. Аа тэгээд яаж ч тэр нэг маяг ойлгодог хүмүүс байвал зүгээр юм болоо гэж бодчихлоо байл та.